За, явлаа шүү ана. Хүүш, чи хаачих чам би? Хөлбөмбөгөө үзье дээ явж. Юу яриад байгаа юм би, чи өчигдөр гараад яваа үсттэй. Өдөр болгон тоглоно шүү дээ энэ хөлбөмбөг чинь. Чи одоо энэ сүүлийн бараг 7 8 хоног одоо ингээд хөлбөмбөг нэртэйгээр одоо гарч яваал дандаа ингээ ууж орж ирнэ. Наадах уухгүй өсч болдгоо юм уу? Үгүй, энэ чи заавал уудаг спорт байхгүй шүү. Тэг өнөөдөр тэгээ ямар багууд нь тоглох юм? Өнөөдөр чинь Барса, Челси, Ливерпул, Голден State тоглоно шүү дээ. Тэгээд энд нь тэгээд таньдаг тоглогч байгаа юм уу? Байлгүй яа юм бэ? Одоо дандаа манай эд шүү дээ. Месси, Роналдо, за юу LeBron James эд нар чинь бөөндөө тоглоно шүү дээ. Өнөөдөр бүр аймар юм болно хайна. Хөө чи энэ гэртээ үзэж болдгоо юм уу? Энэ вүүгээр чинь ингээд албан ёсны эрхтэйгээр гарч байгаа шүү дээ. Ай, тэр вүү мүгээр үзэж болно. Гэхдээ яшга одоо тэндээ гоё ихгүй да асар даа. Тэр ч гэсэн вүүгээр л үзнэ шүү дээ. За одоо тэгээ явдаа яв, одоо ингээд ядаж 4 жилд нэг юм даа одоо тэгээ тэсэхээс дээ. 4 жилд нэг биш дээ. Жил болгон болдтой шүү. Яхаар Тийм болцсон байхгүй юу? Нөгөө жил тэгээд үсттэй. Үгүй, харин би ярих гээд шүү дээ. Нөгөө Роналдо, Месси, LeBron James эд чинь бөөндөө ингээд нөгөө 4 жилд нэг удаа болоод байна гэд 3 жилд нь хийцгүүрээд байна. Одоо Монгол наадам шиг жил болгон болъё тэр гэж чагсаа хөлбөмбөгч чинь бөөндөө бид нар ардаа амьдралтай хүүхдүүдтэйгээ тэгээ бослого гаргаад жил болгон хөлбөмбөгч чинь болдог болцсон байхгүй дэлхийн аварга чинь. За, би нэг ийм өмсгөл авсан. Ямар вэ? А аахаа гинүү. Ийм баг байдаг юм шүү. Пүүл мүл гэсэн пүүл бильярд юм шүү наадах чинь. Үгүй баха. Хөш, одоо нэг юмнуудаа цээжлэе. Гол орохоор орил зөө. Би тэр чи хаа хамаагүй эрэгтэй хүн шиг орилоо дээ. Тэгээ эмэгтэй орил. Нэрнүүдээ цээжлэе заяа. Кристина, Кристина мөн биз дээ. Кристин Роналдо. Аа, тэгээд Месси. Месси. Аа, тэгээд Леброн. Тэгээд Apex. Тэгээд Blitz. Би буцаад байгаа юм би. Наа чи Counter Strike штэ. Наадах чинь наа Counter-аас гарал та. Роналдо Месси хоёр чинь ах дүү. Солиороод байгаа юм. Нэг багч лүү. Нэг багш тий. Тийм шүү дээ. Мэдэхгүй. Тэгээд ямар ч амын дагуулал та. Би ааха баг магийг дэмждэг гэ наадахыг хэл заяа. За тэгээ. Тэгээд би ямар ч сан Nike FM ингэж хэлдэг. Аа, тэгээд вүүгээр хоёулаа хамтдаа үзцгээе. Аа, окей. гэж хэлдэг тийм ээ. За, гарах за гарах. Хүүшээ. Унтъя л та одоо. Месси гараад шүү дээ, ойлгож байна уу? Одоо унтаач та нүд амч одоо ямар аймар юм бэ? Чи дэлхийн аварга болоод шүү дээ. Чи яагаад хүн ойлгодгүй юм бэ чи? Үгүй яваад унтчих л байл та. Би хөлбөмбөгөө үзчих шүү дээ. Үгүй, тэр дэлхийн аварга бол гүүгээд Месси онгор минь. Бурхны хүү шүү. Тэр Месси цэсийгээ солиороод орилоод ах юм. Хүүхд хүүхдэж төрсөн өдөр болох чи найр наадам болж ийн хөөш. Дараа жил гоё тэмдэглэж тэг хүү гуйж штэ. Энэ жил ганцхан одоо ингээд Месси дахиад аварга авах гээд ойлгож байна уу? Одоо наа Мессигийн шүтлэгээ чиний гэр орон чи махцах олоод ирэхгүй наа Месси чинь. АМС чи угаах уу? Месси яхаараа манай гэр орон цэвэрлээд хоол авчиж. Тэгээд хажуудах эхнэрээ тоолоо. Би хоббинд нэг 90 минут цаг зав гаргаж болох уу? Буцаад чи. Болохгүй юу би? Энэ зунжингаал чи ингэж шинжэнгөө үзэж орилж байгаа үстэй. Эргүү Мессигээ дэмжээл зогсох юм. Хи хаан хин танихгүй ямар ч хамаагүй нэг мэдрэл нэг харь гадаа байгаа нэг шар Яаж ч хэрэлдсэн Мессиг ярихгүй шүү чи. Мэдүү? Тавраатах юм зүгээр. Чи ямар сүртэй юм бэ? Хаа харь илгийн эрэгтэй хүн тэнийг юм уу чи? Би тэвчихгүй шүү гэрлээ. Ямар аймар юм бэ? Явж унт. Хаа харь илгийн Месси Месси ч шиг. Гүүгээд гүүгээд бурхны хүмүүн гүүгээд. Чи яаж ч юм бэ? Яава. Нэг хөлбөмбөгийн дэлхийн аварга болоод байгаа шүү дээ өгшөн. Энэ дээр өгшөн аль нь ч хожсон өгшөн мөнгө авах тийм бооцооны юм гараад ирсэн байгаа байхгүй юу? Хоёр баг дээр хоёулан дээр нэг мөнгө хийчихэж байгаа байхгүй юу? За. Тэгээ нэг нь очих юм бол мань мөнгө 3 нугалж авна, нөгөөх нь очих юм бол мань мөнгө 2 нугалж авах байхгүй юу та. Хөөх, тийм бас байт юм. Ямар хэцэн даа. Энэ тоглолтон дээр ийм болоод байна. Хөлбөмбөг энэнгээр л гоё хийдэг юм. За цаг нь дууслаа да. Дуусаа юу? Дуусчлаа. За, ингээл мөнгө аа. Ажил мажил хийх хэрэг байна уу гэсэн. Аль нь ч хожсон мөнгө гэдэг чинь аймар байгаа байхгүй тий. Хоёр баг нь тэнцчих. Оо, тийм үү. Тэнцчихээр одоо яа тийм мөнгө нь эргээ орох уу, нэг бол дахиад авах уу авдгаараа. Тэнцэнэ гэдэг дээр нь тавиаг байхгүй юу? Юу гэсэн? Тэгээд мөнгөгүй юм уу одоо? Энэ мөнгө орж ирэхгүй л тий. Тийм юм бэ тийм үү? Аль нь ч хожвол мөнгө гэдэг байгаагүй юу юу лээ? Аль нэг нь хожих юм бол мөнгө орж ирэх байхгүй юу та? Тийм тэгсэн. Тэгсэн чинь тэнцээ шээ. Үгүй харин тэнцчихлээ. Тэнцээд яах вэ? Яа, ямар гоё юм бэ? Хэдэн төгрөг тавьсан юм шүү? 10 сая төгрөг. Нохой зэлтэй ганцаархны тийм юм тавьсан байсан хүн амьтанд хэлэхгүй. За, өнөөдөр хамтран ажилласан Вүү болон Mobi Home байлаа. За, тэгээд хөл бөмбөгөө албан ёсны эрхтэйгээр Mobi Home болон Вүүгээс хүлээн авч үзээрэй. Вүү болон Mobi Home-оос үзснээр юугаараа давуу талтай вэ гэхээр ухрааж үзэх боломжтой. Бас дээрэс нь FIFA 2026 гэдэг багц дотор нь одоо бүх тоглолтууд нь орж байгаа болохоор одоо хаанаас ч хамаагүй үзэх боломжтой байна шүү манайхаан. За, тэгээд өнөөдөр хамтран ажилласан Mobi Home болон Вүү байлаа. Баярлалаа, баяртай.